Guy Guys'te doğum güçleri ise geri sayım sesi easy modin tapusun adı hard mod. Dostlar kim için yu? Sangağa taydıq, cimsini tisir. Тесэрдэг жимс Тимбарк газ. За зүгээр ингээ гараа авчих юм та. Цаймтай ярилцахгүй юм шиг байна. Нүлэ closer eyes. Q. Look down бид ашарахгүй. Yeah. За энэ дээр жоох удаан юм хийлгэдэг үү. За эхлээ модод толчоо та. 1 2 3 4 14 14. Йоо яах гэдэг байгш. О 14 биш юм уу? No Simon. That's more okay. In hard дээр зүгээр илүү юм гарч ирд юм байна. Зүгээр mapeg chat I'm hiding under your bed. Oh, I am hiding under your bed. Yo. Okay, энэ дээр ингэж бичүүлд юм байна заяа. Ян зүр арай өөр даалгавар байгаа юм байна. Нэг. Oh my god. 1 2 3. Yo. Bro. Bro. Oh, Simon says praise. Oh. Ой юу 15 биш юм уу? За 16 тэгвэл. О 16 байдаг ш. О биш юм. Тэгвэл 14 13. What? 1 2 3. What? Би нэг л юм тоолох юм. 1 2 15. Ой мод тоолчоо. Тэхүү 15. А. Oh my god. Run away. Yes! Simon! Ой, 15 байна, Simon. Над итгэчихэлтэй. What? Хит байгаа юм байна тэгээд. Oh my god. За 14 юм байсан байна. What the fuck? За 13 тэгвэл. What? 1, 2, 3, 12 гэж толчих. За тэгвэл 10. Яа, одоо чихрүү. За. Ой! За 12 төгөл. Яах гэдэг бэ? Ваа! Ой, би ишнийхаа үеэс гарахгүй мө Саймон. Энэ одоо мод нь өөрчлөгдсөн байх хэвээр байна. За, энэ чээс нь тоолоо. 1 21 22 23 зөв тоолоог байхаа би яг. No! А! Огооч. 21 21 21 21. Boom! What? Yo, Simon. Oh, орчлоо. Yo, okay. Simon says go right. Okay, за go to the direction that is the highest. За хамгийн их гэхээр хамгийн бага руу нь next. Талнда тална. Oh my god. 1 2 3 4 5. За 15. Мэдл. Яа, маз өдлөхийг тоотд юм уу? За, left юм биш үү дээ. Йоо, за. Mom says it's not right гэхэр чинь. It's right. No. No. Бичдэ. Тэгэхэр чинь. Йоо, Simon. Chat юу гинвэ? Жамалуудын асуултын тэмдэг. Йоо. Йоо. Ямар заваа? Урт юм бичүүлдэг банд вэ? Оо юу энэ map нөөцлөгч. Simon says right safe. Okay. Yeah, hello bacon. За энэ гайг дагаа явчих юм аа. Ингээч зүг чиглүүлээд байгаа юм шүү дээ. Don't go left. Left. Bye. Yes, хөнгөлнө урт олчих. Хөнгөлнө өрсөлдөж. Зөвхөн hard дээр юм болов. Okay, энэ нөгөө заваа юу? За. Явсаа явсаа. Юу лээ? Явж болохгүй гэсэн үг шүү дээ. Йоо. Би унш амжсангүй. Юу лээ? Доо. Ноо, би хөдлөхгүй гэсэн хөдлөн гэсэн. Явна гэсэн үг. За, за. Зогсчи зүгээр зогсчи. Оо. А ну за. Окей, би үүс авчи юм яаж юм төв юм яаж юм төв гэсэн. Оо.
Би хүн байргүй байна. Би нэг их зэгсээс тогломоргүй. Move the no. Шурга. За. Yo, what? Би зогсох ёстой байсан. Аа, зогсох ёстой байсан. Зогсох ёстой байсан. Зогсох ёстой байсан. Зогсох ёстой байсан байна. Ой. За, энийг давчих, энийг давчих. Yo, сая red light гэсэн үг байсан байна. Би бүр үтгээл. Green light, хөтөр. Йоо. Yo, энэ яг Simon-аас өөр юм гарч ирэхээр жоохон толгой хэрэгдэм байна. За, окей. Окей, Simon, окей. За, тийшэл намайг оруулчих, Simon. Тэгэл сайх, гой боллоо ш. Ой, окей, окей. Аа, жоохон хөдөлчихил та. Аа, red light. Аа, тэгээ red light. What the fuck, Simon? It's red light. Аа, би сай зүү бодсно хөдлөх юм. Red light гэсэн үг гэснээр хөдөлчихдг шүү. What? За, энэ адилхан л байлгүй дээ. Гэтэ энэ одоо арай л нэг тийм их тооны хооронд явуулах бах те. Яг хуу толоон адилхан бах. Оо, тэп мигий хооронд шүү. Аа, за. За, хэдэн минут нь дий? 5 минут нь гэх юм биш үү зүтээ. Simon. За, 25,000-аас эхлэе. Аа, яргинэ. 20, за 30,000. Хайр гинэ, what the fuck, за 40,000. За, энэ чинь худлаа ярьсан гэсэн үг, хайр гэсэн үг үсттэй. За, 45,000. Оо, дахиад хайр, за 46. Оо, 47 дүгэл. За, 48 дүгэл. Оо, 28 ш, 48. Оо, 49 дүгэл. Оо, 49. Аа, за, 40... 8-аас 49,000 хооронд байна тий. 48,500. 48,600. А, за, 500-аас 600 хооронд байна. 48,550. 48,560. 48,570. 48,580. 48,590. А, за, 48,589. 48,588. Йоо, 48,587. Йоо. За, одоо энэ бүр хурдан баг та. Cross the bridge. Окей. Тос. Сином беж. Алло, байна уу гэдэг. Yes, first try. А, за, энэ ч бас адилхан л үлгүй дээ. Гэтэ win өөрөх те. Win бас хэцүүх те. Оо, нүгэй гайч хөдлөж ийн одоо. Агүй энэ дээр гацчих. Яг map нь өөрөх. Тэрэга гус. Май. За, ашиохо. Нүгэй гайч нэт гацчих. Энэ угаасаа ингээ гацаад идэх юм бах та. Оо, тэр батарей нь юу хөөх юм. Аа, за, ажгуурч гарах юм байна угаасаа. Яа, нэг. За, ногоо халах. За. Энэс цааш байхгүй лөө. За, yellow чинь бүр баран л дэсэн шүү дээ. За, purple. Яа, за, нөгөө цинхэр хаалгах чинь бүр лайтай шүү дээ. Oh my god. Тэрний зам нь өөрчлөгдсөн байл бүрхөө. За, ялгаагүй л үү. За, тэгжэл тагаа. За. За. Явсаа. Унж болохгүй. Унах. Ирэхгүй. Оо, төлхөр нь байхгүй мүү? Оо, төлхөр гээ нэ, солиорч. Yes! Ус жиргээд! Let's go! Заатай. Оо, яг унахчээ лаа. Оо! Яг л үнэхээр болсон дээр алхах мэдрэмж юм байдаг байх таа. Оо, гараач дээ. Йоо, за! За, одоо чигээр яваал дуус!
тэр Саймныг л өчгөхгүй шиг давчи. Саймн төрөл чичи. Саймн төрөл энийг л ой Сайма дайжгүй мөгөтөх надаа. Сайма. За. Let's go. Ингээл easy easy. Тэгэл easy чиг шиг ингээл дуусах үстэй. Yeah. Hey, wake up. За. Nightmare нэгцэн. Тэгээд тэхэр вэ штэ. Миний хувьд hard and easy гэсэн ямархан байла. Аа, нах тавсан тавс. Би сайн дөө. Эмээ багсан бол hard чиг шиг болно л да. Okay, Nightmare-ийг тоглолтмор байвал би ихтэй үнэхээр тоглоорг үлээл. Гэтэ лайк дараарай. Bye.